За юу бацхан та бүхэнд өглөө өдөр өрийн нэмэнд хүргье. Тэгээд өнөөдрийн сонгож авсан дуу маань Jay Cole-ийн дуулсан Wet Dreams Pro те одоо нойтон зүуд гэж орчуулах юм уу тийм дуу байгаа. Тэгээд энэ дуу нь болохоор 10 Jay Cole-ийн 14-нд гарсан Force Hill Drive гэдэг тийм юу нэ цомгийн 3-т нь орсон тийм дуу байгаа. Тэгээд одоо бүгдээрээ дуугаа сонсоо бид хөллийа. Cold world. Yeah. Let me take y'all back, man. As I do so well. Wantin' nothing like that. Man, it wasn't nothing like that first time. She was in my math class. Long hair, brown skin with the fat ass. Sat beside me, used to laugh, had mad jokes. The teacher always got mad, so we passed notes. It started off so innocent. She had a vibe and a nigga started digging it. I was a young and straight crushing, trying to play this shit cool. But a nigga couldn't wait to get to school. За тэгээ дуу эхлэх эхний intro нь болохоор те Cold World тэн чинь өөрийнх нь байнга хэлдэг үгэн шттэ тийм тэгээ let me take you back гэхээр чинь те та нарыг буцаагаад өнгөрсөн цагт аваачаа. As I do so well be the бүгдийг сайн хайж байна. Wasn't like that. Тэгээд first нэхлээ явж байна. Техни version нь болохоор man it wasn't like I mean was nothing like that first time she was in my math class. Тэгээд тэгээд хамгийн анхны ихний гэсэн энэ шиг юм сайхан юм байгаа үгүй. Тэгээд тэр охин миний мати ангид суудаг байсан. Тэ урт өстэй, буур арьстай. Тэгээд фараас ихэрсэн том бөхстэй одоо юм гой бөхстэй ч юм уу тийм. Тэгээд миний хажуу суудаг байсан. Би тэрдээ хоорондоо жокерс ингэж инээлддэг байсан. Тэр охин хэнд кол joke хэлээ. Тэгээд тэр хооронд инээдэг байсан. Тэгсэн the teacher always got mass would pass notes гэхэр чин тэгвэл багш нь тэр хоёрыг ингээ хооронд инээгээд ингээ байж байгааг хараад уурладаг байсан. Тэрнээс болоод бид хоёр хоорондоо тэг захаагаар цаасаар тэг харилцаж ирсэн. Тэг star of so innocent гэхэр тэг бүхэн айгүй ингийн тэ одоо innocent гэдэг чинь гимгүү гинэн цайлган гэсэн утгатай өгч тэ одоо тэгээд тэгж ирсэн. Share vibe нэг өстой дэгэр нэг хэрэгс тэ. Тэр охин тэгээд хинт тэг манай онд талтай байсан. Тэг энэ хоёр нөгөө vibe гэдэг ч одоо хүний одоо тэг энерги нэгэндээ тохирох одоо юу яриад байгаа шүү дээ. Долгион гэх юм тэ. Долгион нь яг гоо би нэ олоод хоорондоо маслахгүй тэ. Айгүй сайхан ингээд тэ. Гэхдээ тэг I was young and straight crush and trying to play this shit cool. Би тэ жоохон байсан. Тэгээд байл болох өөрийгөө тэ cool одоо ингээд тийм бүхнийг мэддэг юм шиг cool болж ингээд тэгж act хийж тэ тэгж play хийсэн. Бара нэг cool wait гэрс cool. Гэхдээ би тэ дараагийн өдөр нь сургууль эхлэхээ тэгчэл орохыг тэсээ яд өвлөдөг байсан гэж. Cause when I seen them thighs on her and them hips on her and them lips on her got me daydreaming, man, what? I'm thinking how she rides on it, if she sits on it, if she licks on it, make it hard for me to stand up. As time goes by, her tracks is getting deepened. Wet dreaming, thinking that I'm smashing, but I'm sleeping. I want it bad, and I ain't never been obsessed before. She wrote a note that said you ever had sex before. Damn. За, тэг саних, хэтийн наваас үргэлээ, тэг. Нөгөөс чи юу яаж шүү өглөө нөө сургууль эхлэхийг тийшээ дүүлээд гэсэн тэгсэн чинь cuz when I see them ties on her and the hips on her and the lips on the got me the dreaming man what in that хэр чи энэ дүрч болох цуг яваад тэг хичээл дээр очих болгондоо нөгөө охиныхоо тэ гоёыг хараа бэлхүүсийг хараа тэ тэр уруулыг хараа тэ мань хүн гээд daydreaming гэдэг чинь өдрөөр одоо сэрүүн зүйлэх гэдэг шүү дээ тэ сэрүүн зүйлүүд ингээ дотроо төсөөлж оддог гэсэн байгаа хөөх тээ. Тэнгүүл I'm thinking how she rides and if she sits on it, if she licks on it гэнэ тэнгүүл бодохдоо энэ охинтэй яг одоо юу sex хийж яхад тээ одоо дээр гараад яаж хөдөлсөн бол тээ эсвэл зүгээр дээр гараа суудаг болоо эсвэл тээ if she licks on it гэдэг чи тээ одоо миний юу юу тээ lick гэдэг чинь долоох шүү дээ тээ долоод юм ба болов гэдэг эргэлзээд if гэдэг бодолох шиг байна. Тэгээ make it hard for me to stand up гэдэг. Мэн хүн тэгээ сэрүүн зүйлээд ангидаа суудсан чинь нөгөө болдгоо бороо өгнө нь босоод өгсөн.
Тийм, тэгээ тэгээ нөгөө яг хэвтэ нөгөө одоо хичээл сургууль уус 10 жил багц тийм л байсан те нөгөө гин чэсмэс хүрчих юм уу тес анги хавтууд та алцсан болцсон жаа ингээд нөгөө бор уган босцоорч нөгөө багштай самбарын өмнө дуусчвал бас эвгүй штэ эн чин барин өмнө дүмгцэн те бас тэрийг хэлээд багш манай ирчүү сайн мэдж байгаа хөө тэгээд as time goes by attraction getting deep те цаг хугацаа өнгөрөх тусам те би биендээ ингэж те attract бол одоо би биендээ таалагдаад те тэр нь бүр гүнзгийрсэн тэгээд where dreaming thinking that I'm smashing but I'm sleeping гэдэг чи те тэнгэрлээ шүн нойтон зүг зүйлсэн байгаа хөө мэн хүр те нөгөө охинтойгоо smash гэдэг чи бас юу штэ үндсэн утганд одоо эмгэглэх ч байсан те энэ дөр орж байгаа smash гэдэг чи одоо sex их те smash гэдэг чи одоо хүүхэн яах гэсэн те янзлах одоо юу их юм те гүүхч юм уу тийм тийм but I'm sleeping тийм dance би унтчихсан гэдэг. I want a bed and I never been obsessed before гэхдээ би тэр өхнийг одоо би энэ sex-ийг одоо амар хүсэж байна тэгээ би зөө ч ингэж юмд ингэж obsess болж нэг юмны араас ингэж тэгээ одоо хамаг юу одоо байнга бодож тэгээ одоо юу гэдэг одоо шинэ гутал гарлаа гэж одоо шинэ пүүз гарлаа гэх тээ энэ пүүзийг авах сан гэдэг байн бодоод үүдэх шиг одоо тэгээ энэ өхнийг нэг зохицуулнаа тэ нэг янзлнаа л гэж бодоод байсан. Йоо, тэгээ апсест болсон гэнэ. Тэг өмнө тэгж юмд ингэ шунж ингэж яаж байгаагүй. Тэгсэн чинь тэр охин цаасан дээр тэг чи секси зүтснүү гээд өгсөн байгаа. Тэгээ манай хүн дайм гээд одоо энэ дараа юу орж ирж байгаа хаа. Тахилт нь орж ирж байгаа хаа. Заа тийм сайн явсан болохоор тахилт нь байгаа те тахилт нь л өрөөс өрөөс нэг лайн тэгээд 7-8 давтай өвчсөн те and I never did this before те би эзээ ч өмнө би эзээ ч энийг өмнө хийж үзээгүй гэл одоо те би эзээ секс хийж үзээгүй гэл тэгээд тэгж давтсаар байгаад одоо юу нь орж ийнэ энэ 2 дугаар батг нь орж ирэх баха за тэгээд хөрвүүлээ I wrote back and said, of course I had sex before, knowing I was frontin'. I said, I'm like a pro, baby, knowing I was stuntin'. But if I told the truth, I knew that I'd get played out, son. Hadn't been in pussy since the day I came out one, but she don't know that, so she done wrote back and told me, oh, you a pro, homie? Well, I want you to show me. My mama gone for the weekend, so Saturday, baby, we can get the freakin'. За, тэг хоёрдугаар удаа эхлэв, тэ, тэр, юу, би... цагаад битсэн те нөгөө өмнө нөгөөх нь чисекс үзнүгээ захиогсөж те нөгөө мань үцэн of course I had sex before knowing I was frontin' гэдэг би хийж үцэн гэдэг би худлаа ярьжсэн худлаа ярьсан гэдгийг мэдчихсэн дэж би хийж үцэн гэж хариу битсэн фронт гэдэг ч одоо энэ дуун дээр болохоор худлаа ярих суутгаар болчих фронтин гэдэг тэнгуүтлээ I said I'm like a pro baby knowing I was frontin' те би бас те би like professional sex гэдэг нь мэрэгжлийн секс ч гэх юм уу юу гэх юм тийм мэрэгжлийн зөндөө хийж үтсэн гэдэг нөгөө охинд гайхуулсан байгаа байхгүй юу outstanding stunt гэдэг чи одоо юу гэдэг энэ дуун дээр болохоор одоо гайхуулах өөрийгөө дүүлэх гэдэг юм одоо юу гэдэг тийм яг байгаасаа илүүгээр одоо өөрийгөө ингэж харуулах гэдэг юм одоо юу гэдэг тэгэж утлаа хий хоосон одоо гайхуулах суутгатаа тэгэж бас урч байгаа тэнгуүтлээ манер болох одоо хэрвээ би үннийг хэлсэн бол төрөх надаар тоглоод ингээд те намайг ингээд юу гэж шалгаад ч юм ягаад чи ингээд player out тэгээд ингээд хайчих байсан. Тэгээд had been positions the day I came out one first яг би те ерөөсө төрснөөс хойш те одоо темпо поси гэдэг зүйл ерөөсө харж байгаагүй үзэж байгаагүй те одоо юу гэдгийг тийм утгатай line л амжин л та одоо юу хэмэж чи тийм тэгэл тэгснэ. Тэгтээ энийг тэр охин мэдхгүй. Тэгээд тэр охин над руу буцаад бичсэн. Oh, you are pro. Homie, well, I want you to show me here. Oh, чи нэр үнэхээр мэрэгжлийнтэй одоо ингэ зөндөө сексигээ дуудцсан та одоо тийм бүлтэй тэгвэл би чамаа өөрийгөө батлах хэрэгтэй тэгж хүсэж байна. Манай тэгээд манай ээж одоо энэ хагас бүтэн сайнаар ингээд гэртэй байхгүй байна. Тэгэхээр хагасанд хоёулаа маад очоо тэ фикен гэдэг ч одоо тэ одоо яадаг юм одоо ма ихлүүл я хийх гэдэг юм я гэчт билүүл я л гэчт That's when my heart start racing and my body starts sweating baby you don't woke my little man up
I'm thinking how that body look naked when you laying on the bed. Teacher, please don't make me stand up. I wrote back like, yeah, baby, sound like a plan. Still trying to play it cool, sound like the man. But I was scared to death, my nigga, my stomach turned. Talking shit, knowing damn well I was a virgin. Fuck. За тэгээд энэ үргэлжлүүлээд те that's when my heart start racing and my body starts sweating те хэр чин те нөгөө юунаас охин нөгөө хагсаа маад чиг хэлснээс хойш нөгөө тэний чин зүрх нь хурдан цоглоо те би энэ хөлрөөд одоо хөлс нь гарч эхлэв те тэгвэл baby you don't woke my little man up хэр чин те Hunger man, чи миний low man гэдэг чи одоо өөр эрхтний хэлээд байгаа шүү дээ. Тэгэхээр чи миний тэ эрхтний ингээд сэрэчлээ гэдэг чи одоо тэ нөгөө юунд босцсон л байхгүй тэ. Амтыг ба хара body look naked when you lay on the bed. Чи чамаг тэ би ингээд нүцгэн орон дээр хөвч байгаа гэсэн. Чамаг хэрвээ тэ нүцгэн орон дээр хөвч байвал ямар харагдах вэ гэж би дотроо бодож байна. Тэгснээр тэ teach you please don't make me stand up тэ. Тэгээд багш минь те одоо багшаа наа битгий те босхороо одоо юу гэдэг босхож асуулт асуугаараа эсвэл самрын өмнө гаргаараа ч юм уу те ягаад гэх юм нөгөө low man босцсон байгаа шүү дээ яг web like yeah baby sound like a plan я наа чи үнэхээр те үнэхээр гой санаа байна сайхан сонсогч байна still trying to play cool sound like a man гэхдээ гэсэн хэдийч те би нөгөө cool-о барайл те нөгөө played cool хийгээл тэгэл sound like a man хэрэг чинь те ихтэй хүн шиг те ир хүн шиг ингээд байж ингэж те одоо юу гэдгийг юу шиг дуурч ингэж те хариугаа тэгж хэлсэн хариу хэлсэн браус скел дэм теман нэг маста мктэн гэдэг ихтэй би үнэхээр те скел дэ тэгэхэрч би бүр чинь хайсан байсан тэгээ миний гэж зүгүр дотом мухарч юу гэдгийг толгой өргөж те маста мктэн гэж аахгүй тэгснээ токен шиг нөөн дам well I was a virgin хэрэгтэй амар том том ярьж байгаа яахов өөрийгөө те нөгөө virgin гэсэн тийм зандан шүү дээ. Өөрийгөө зандан байсан гэдгийг сайн мэдж байгаа гэсэн би дандаа ингэж мэдж байгаа гэсэн ингэж айгүй talk shit хийсэн одоо юу гэдэг айгүй том том ярьсан. Тэнгүүлээ fuck гэж явах тийм. Тэгээд ингэж хөдгөр бодгонд дуусч байна. In the bone for the first time I'm hoping that she won't notice it's my first time I'm hoping that my shit is big enough to fuck with And most of all I'm praying God don't let me bust quick I'm watching pornos trying to see just how to stroke right Practice putting condoms on, how it go right I'm in a crib now, nigga palms sweating With a pocket full of rubbers and an erection За тэгээ сая хоёрын дараа тахилтны одоо 3 орж ирж байгаа тэгээ Утгаар бодгоно болохоор те you know that feeling when you know you found a bone for the first time in that хэрэгч bone гэдэг ч бод үнцүү үгийнх нь утга нь яс гэсэн утгатайс яг гэхдээ дуун дээр орж байгаа болохоор bone гэдэг ч бод sex гэдэг охин баа охч юм ат юу те одоо sex тийм их утгатай тэгээд та хамгийн анхны удаа те sex гэдэгтэй одоо юм тийм их feeling байдгийн шүү дээ те гэсэн утгатай те нөгөө асууж байгаа хөөх тэгээ сонсогчдоос тэгвэл I'm hoping that she won't notice it's my first time. Тэгээ миний анхнаудаа гэдэг энэ охин битий анзаараасаа тэгээ ажигласаа notice гэдэг ч одоо notice гэдэг тийм утгатай. I'm hoping that my shit is big enough to fuck with. Тэгээ одоо my shit гэдэг ч одоо өөрөө эрхтний хэлээд байгаа. Тэгээ миний эрхтэй хангалттай том. Тэгээ энэ охинтой sex-ийг хангалттай том байгаасаа гэж би итгэж байна. Одоо hope гэдэг ч тэгээ итгэх одоо яах гэсэн тийм. Үштэ. Үгүйстэй тэгвэл most of all praying God don't let me bust quick тэгээд most of all гэж хамгийн гол нь тэ би бурхандаа бити хурдан тавьчаараа одоо тэ бити хурдан одоо яач бити хурдан тавьчаараа God don't let me bust quick гэдэг чинь bust гэдэг чинь энэ дээр энэ дуун дээр орж байгаа утга нь болохоор тэ одоо тавих тэ одоо ингээд яах оргазм хийх ч юм уу юу тий ejaculation юу гэдэг тий ejaculate гэдэг чинь тий тэр утгаар орж байгаа хөөх. Тэгээд тэгээд бурхандаа залбирсан аа бити
Бурхан тавиулж байгаа гэж бурхан зориулсан. I'm watching porn trying to see how to stroke right. Би тэгээд юу порно үзэжтэй яаж ингэж хөдлөж одоо sex ихтэй хөдлөх вэ гэдгийг харц порногоос суралцсан. Тийм stroke гэдэг чинь тийм шүү дээ. Stroke гэдэг чинь бас зарим утгаар нөгөө юу яадаг шүү дээ. Хүмүүс чинь нөгөө зарим нэг хүчтэй хөдлөхөөр нэг алга тасч байгаа юм шүү дээ. Нөгөө чимээ гардаг шүү дээ. Ингээд тэрийг чинь бас зарим stroke гэдээ бас тэгдэм. Тэгээд бас миний хүн тэрийг бас яах чийс. Тэрийг бас илтгэжсэн байж бас дундаа бас магадгүй ч юм байна. Эсвэл зүгээр хөдлөх юм те. Тэгээд бэлгэвч яаж тэгээ одоо угалж ингэж яадгийг бас практис хийсэн те. Ингэж одоо юу гэх юм тасгал хийсэн тэгээд яаж яах вэ гэж ингэж олоодод автаж хийсэн. Яаж зүгээр хөдлөх те. Тэгээ би ямар нэг creep гэдэг чинь гэр одоо байшинд юу гэдэг юм тийм утгатай шүү дээ. Гэрт нэрсэн байна. Тэгээ миний гарын алга хөлрөө те. Хармаа дүүрэн Robert гэдэг чинь дээр бэлгэвчээр л орж байгаа л доо. Тийм дээ. Хармаа дүүрэн бэлгэвчтэй and erection гэдэг чинь одоо юу хэлээд байгаа ч босцсон эргэтнийг л erection гэж хэлээд байгаа шүү дээ. Тийм. That's when my hands start touching and her face start blushing and a nigga roll over on top and then she get my pants up buckled and her hands start rubbing on me. Ooh girl, don't stop. It's time for action. Pull out the condoms real smooth. Yeah, just how I practice. But right before I put it in, she flinched and grabbed it and said, I wanna get something off my mental. I can tell you a pro, but baby be gentle, cause I ain't ever did this before, no. So I think we're the manager, yeah, click it. Яатсан байсан шүү дээ. Тэгсэн чинь that's my hand start touching. Тэгэл миний гар шүү дээ. Хамаг бийнт нь хүрээл би ингээл touch хийгээл тэ. Тэнгүүд л her face start blushing with a roll on top. Нэг охиных нь тэ нүүрн улаагаал blush хийгээл тэ. Тэгсээ тэгээ миний хүн дээр нь юу дээр нь гараал roll on top гэдэг чинь тий. Тэг яа тийм би ингэж яга дээр нь гараан болоод энэ шиг ямаа pain some bomb. Тэгээ тэр охин миний өмдгийг тэ. Тавчийн тайлаа тэ. Өмдөг ингээд тайлд юу яга unbox хийгээд ингээд яасаа тэгээ энэ хайста Robin on your god don't stop. Тэгээ тэр охин миний өмдөг тайлал те гараар шууд юу гэдэг одоо миний болтгүй борыг те борыг нэг оролдоод ихсэн тэгээд охин байна бити зогсороо гэж хэлсэн гэж юм. Тэгээ stand for action те цаа ингээд эхэлээ. Blood comes real smooth just how I practice те би яг нөгөө тасгал гэж гэртээ тавцсан шиг те кондом ингэж амар сурсан юм шигтэй харуунаас харагдаж ирээ та. Эргэнтэндээ углаа. Тэгээд right before I put it in she flinched and grabbed. Би тэг яг ингээл юу хийхгээл тэгээд нөгөө юуруу нөө муужгаар нь тэ одоо юуруу нь хийхгээл нөгөө хүүхний юуруу хийхгээл ингэс чинь нөгөө их чинь жоон чочингуутла flinch гэдэг чинь чочч одоо гин чочмоч гэсэн утгатай өгч тэ. Тэг гин чочингуутла миний юг нөгөө эргэтний байраад авсан гэж байгаа хэрэгснээ. I wanna get something of my mental гэхээр би чам нэг юм хэлэхгүй л юусо болохгүй байна. Одоо mental гэдэг чинь тэ оюун санаа тарих одоо юу гэдэг юм. Бодлоос тэ нэг юм юу яаж яахгүй болохгүй байна. Тэгээд I can tell you're a pro but baby be gentle cuz I never did this before гэдэг юм үүтлээ. За би чам тэ үнэхээр мэрэгжлийн гэдэг чинь юу яалаа. Үнээр харлаа, анзаарлаа, мэдэрлээ. Гэхдээ хонгор мэн надтай зөөлхөн тэ зөвлөх ихтэйхэн байгаараа одоо аярхан тий джентл гэдэг чинь тий ихтэйхэн аярхан байгаараа cuz good I never did this before тэр охин ч гэсэн бас юу байсан бохоо гонгон байсан бохоо тий тэгээ мань хоёр аль аль талаасаа хамгийн анхны тэгж тараад тэгээд энэ дууд уусан байна. За тэгээд та бүхэн таалагдсан бол тэгээд видеонд лайк тэгээд миний чаналыг subscribe хийгээрэй. Тэгээд дараагийн юу видео хүртэл түр баяр таа.